Хүүхийг эргэж харахын үүднээс өнгөрснөө эргэж дүгнэхийн үүднээс өнөөдөр хамгийн сэтгэл эмзэглүүлж байгаа юм а энэ ярианаас эхлэл яасан бэ? Өнөөдөр биднэрт ярих хэлэх ёстой юм чухам юу болоод байна гэж бодож байна. Хамгийн их санаа зовж байгаа зүйл бол дараагийн хэдэн сард манай улс маань ямар дүр төрхтэй болох вэ? Зөвчийг олж чадах нь үгүй гэдэг асуудал. Тэр сая хүртэл бид нэр сонгуул явуулаад хууль тогтоох, шинэ байгууллага сонгоод шинэ засгийн газраа байгуулсан. Тэрэндээ хэтгэл найдвар тавиад мэдээ зоримог зах зээл шилжих алхмууд хийх болов гэж найдаж явж байсан. Энэний үүднээс ч гэсэн бид нэр тодорхой шинээр олгоцсон засгаа хараад улсын доктортой байдлыг хангах бодлыг өөрлөд ингэж явж байсан. Зүгээр сүүлийн үеийн улс орны байдлыг аваад үзэхэд тэгээд цаашдын төлөвийн дүгнэхэд бол нэлээд тийм хүнд байдалд орох зураг харагдаж. За энэ бол юунаас хамаарч ийн гэж бодож байна вэ гэхээр манай энэ засгийн газар маань хийх ёстой юм уу бүр хэмжээр хийж чадахгүй. Зах зээл шилжингээд зарлцсан. Ийм арга хэмжээнд хийгээд зарлцсан тэрийг бол хийж чадахгүй. Тийм учраас уг нь бол манай нэг тийм хэллэг байдаг. Их чөлсөн өмхий, баг чөлсөн өмхий. Энэ нэг мөс ингээд зоримог зах зээл шилжихгүй юм бол тэргүй эдийн засгийн байдлын тийм хүндрэл хямрагдвал ороод мууд хандлага бол тодорхой илэрч гарч. За энэ асуудлаар өмнө засгийн газрынхантай уулзж байсан. Тэр нэлээд санал уулзж байсан ялангуяа засгийн газрын гишүүд тэр хүмүүстэй уулзж яхад бол ихэнд надыг сайн толгой ирүүлээд гаргачихсан. Болно бүтэн энэ одоо болохгүй байгаа юм биш үү юм чинь ийм хэцүү байгаа юм биш үү гэдэг. Бид нар арга хэмжээ авч байгаа, хийж байгаа ингээл болдгийн бүтдгийн. Тэгээд одоо ингээд хараад нэлээд олон хүмүүстэй зөвлөөд ялангуяа дэлхийн сайн зарим эдийн засгчтай яриад ингээд үзэхэд бол манай засгийн газар маань сая хүртэл зөвхөн тийм гал унтраах маягийн арга хэмжээ хэрэгжүүлж байсан. Тэрнээс биш эдийн засгийн одоо дээдлийн засгийн газар хийх ёстой арга хэмжээнүүд бол хийж чадахгүй байсан. Тэгэхээр одоо бидний өмнө бол хоёр зам байна. Нөгөө л ингээд гал унтраасаар байгаа л унах. Тэр бол ойрын хэдхэн сарын асуудал. Тэрнээс харахад улам хүндрэлтэй бол. Өнөөдөр бид нар яагаад ийм байдалд орчихвоо? Байж байгаа байдлаа хэтэрхий олон талаас нь хараад хэтэрхий олон талаас нь дүгнээд байна уу? Тэгэхээр ялуунаас шулуун дээр миний ойлголтоор бол засгийн газрын зарим гишүүд зах зээл эдийн засаг гэдгийг мэдэхгүй байна. Тийм учраас тэр нь хэрэгжүүлэх арга хэмжээнүүд хийх алхмуудыг хийхгүй. Тийм учраас уг нь тэр шаардлагууд зарим нэгэн энэ засгийн газрын шийдвэрийг солихоосоор аргагүй юм шиг. Мэддэг үнэ тийм. Тэгэл нэгэн үзэл бодолтой тэрийг хэрэгжүүлнэ гэсэн ийм хэсэг хүмүүс байсан. Тэрнээс нэгэн зах зээл эдийн засгийн хэрэгжүүлэхэд оролдоод байдаг. Нөгөөх нь хууч маягаараа одоо нэг хатуу төлөвлөлтөөр зохицуулах гад байдаг. Энд бол одоо хөгжөлтэй орнууд ярьдаг. Улс орны эдийн засгийг өөрчлөнө гэвэл нэг хүчтэй баг байх хэрэгтэй гэж. Нэг хөл бөмбөгийн баг ч юм уу саксны багтай адилхан гар нийсийн баг байх хэрэгтэй. Манайд бол наазах нэгэд ийм гар нийс эдийн засгийн баг хамгийн дөрөв. Тэрний улс төрийн хангалтын нэгдэг улс төрийн төлөвийг хийж чадах хүмүүс хэрэгтэй. Нийгэм бос чиглэлийн бодлогыг хэрэгжүүлж чадах гар нийс бие биенийг ойлгох хүмүүс байх хэрэгтэй. Тэр байхгүй л нэгдсэн бодлого хэрэгжиж чадахгүй. Тэр нь хэн байх вэ гэхээр өсч байгаа ирээдүйд залуучууд байх хэрэгтэй. Манайд бол тийм сайн мэдээлэл залуучууд байна. Зоримог алхам хийх хэрэгтэй. Тэр гол нь юу гэхээр бид нар үннийг хязгаарч худлаа амлалт өгөхгүй доо. Ингээд хэсэг хугацаа болоод сайжирна ингэдэг.
Түүнээс л үннийг нуух ерөөс хэрэг хүннийг тэл хэрэгтэй шүү дээ. Зах зээл чид ийм хүндрэл гарна тийм ээ. Юу гэдэг цайлын тодорхой хугацаанд үсэхгүй. Тэгээ дараа нь ингээд үйлдэл бий болоод хөгжил ингээд үснэ. Энэ шиг нь одоо ийм байна. Тэгэхээр өнөөдөр бол ард түмэнд үнэн байдал яг байгаа хэмжээгээр бол хүргэгдэж чадахгүй байна. Үнэн бол тэдэнд ойлгохдохгүй байна гэж үзэж байна өөрөө. Тий. Ард түмэн бол өөрөө мэдэрч байгаа. Хичнээн ард түмэнд худлаа ярьсан ч гэсэн дээр бол мах картын шилжээд бүх одоо хүнсний зүйл картын шилжээд одоо жишээ нь унааны шатхан олд хаваалаад одоо өөр юу гэдэг нэлээд одоо тавилцаа хэлгүүр гараач юм уу тийм ээ. Тэр ч бол харин зөв л би тэрийг бол харин зөв гэж бодож байгаа. Ер нь бол яг өдөр тутмын амьдралд мэдээлэл хүмүүд нь ингээд улам хөндрөөл ирэхлээр бол хүн мэдэж эхэлж байгаа л юм олд хаваалдаг. Сүүлийн үед би хүмүүс яриад байгаа тэр гар дээр бэлэн мөнгөтэй хүний олон болсон. Өмнө нь үдэж тийм байгаагүй шүү дээ. Тэгсэн мэт авах юм байх. Энийг бол хүн яг тэр ердийн хонсын төвшөнд бол ойлгоод энэ нэг л юм болоод байна гэж. Засгийн газар бол тэрийг эдийн засгийн бодлогын хэмжээ. Тэр макро төвшин гэж ярьдаг. Тэр хэмжээнд нь онцлуулаад ойлгуулад ийм хүндэд болно, ийм үеийн дарах хэмжээ хэрэгжүүлэх хэрэгтэй. Гэт хүмүүсээ ойлгож итгэлийн аваад тэгээд тэрийг зарим хэрэгжүүлэх хэрэгтэй. Тэгээгүү тохиол бид нэр олон улсын баахан эдийн засгийн болоод орлоо шүү дээ. Олон улсын валютын фонд, дэлхийн банк, Азийн банк энэ арга хэмжээнүүдийг хэрэгжүүлэхгүй байсан бол тэднэрт ороод хэрэггүй байсан. Яг тэрнтэй дандаа уйлдаж энэ үйл ажиллагааны явд. Тэр дэлхийн эдээр тогтсон тэр хэрэгжүүлэх ёстой арга хэмжээнүүд шүү дээ. Тэрийг зөвхөн аваад хэрэгжүүлж хэрэгтэй шүү дээ. Тэрнээс биш. Одоо юу гэдэг Монгол хүний ухаан бол одоо хамгийн сайн гэдэг юм. Тэр утгаар нь тэр бид нар тавг бид нар бүр нэг өөрмөс юм боловсруулна. Тийм мэдээж байдгүй. Бүх тэр хөгжсөн зах зээл шилжсэн орнууд дээр нийтийг зарчмуудаар хэрэгжүүлсэн. Тэр энэ дээр бол цаг хугацаа их алдаж байна гэж өөрөө ярьж байна. Тэр ер нь монголчууд бол уул үзэлгүй хормой шууж ус үзэлгүй гутал тайлж болохгүй. Яарвал даарна гэдэг олон зөв зүгэл дээ. Ер нь ингээд цаг хугацаа алдаж өнөөдрийн маань хөгжлийн хурд бол өдөр сараар биш цаг хормоор хэмжигдэх болчлоо. Үүнд монголчуудын маань нэг үндэсний зан гэх юм уу да. Тэр ямар нэг байдлаар нөлөөлөд байгаа юм биш үү? Би нэг засгийн газартай холбож ярихгүй л дээ. Ер нь нийт монгол хүмүүсийн маань нэг болдгол юм ингэж ятл болно гэсэн тийм сэтгэлийн нэг тийм алгуурлал байна уугүй юу? Энэ тал дээр юу гэж бодож байна? Алгууралт байгаад бол засгийн газарт л байна. Тэрнээс би харж байгаа шинээр одоо яг хувийн үйлдвэр байгуулалт ч юм уу бизнес явуулж байгаа залуучууд. Тэд нар чинь нойр хоолгүй давхиж шít. Хэдэн орны хооронд бүх юм ингээд давхиж хийгээл тийм. Зүтгээд алгуурлаж байгаа юм байна. Одоо нөгөө засаг маань бас төрийн зарим нөхдүүд маань за ерөнхийлөгч маань ч гэсэн адил. Яг л зургатаар гараад бүгдээрээ сайхан уужуу, тайван, дэлгөөн. Яг улс төрийн хувьд бол ийм байж болно. Да эдийн засгийн хувьд уужуу, тайван гэж утгагүй асуудал байхгүй. Хин төрүүлж бизнес хийж чадж гэн, хин зах зээлийн төлөө өөрчлөж чадж гэн, орж гэн. Тэр нь хож. Бизнес хийж байгаа залуучууд гэж ярьлаа. Ер нь ардчлалт хэрвээ залуу гэж байдаг, хөгшин үе гэж байдаг бол бид нар бас саяхан л одоо жинхэнэ залуу ардчлалын томоохон ялалтыг багтаж одоо энэ талбай дээр ч гэсэн багтаж баярлаж л байлаа л да. Тэгээд ингээд нийтээрээ барьж эхэлсэн шин байшингийн маань өнөөдөр яг өнөөдрийн өндөрлөг дээрээс эргээд харсан чинь энд нь ч юм уу тэнд нь ч юм уу буруу ярьсан, морин өрсөн юм харагдах шиг болж байна. Энэ чухам юунаас болов? Миний боддоор л ерөөсөй барьж эхлэегүй. Тэг залуу ардчлал биш. Ардчлал залууч хөгшинч. Бид нар ингээд судлаа хийхэд хамгийн их дэмждэг хүмүүс нь залуучууд байгаа. Яг бүр хэдэд орсон хөгшчүүл. Яг л тэд нэр тэр хуучин хувийн өмчийн юмнуудыг бас ханддаг хүмүүс байж. Тэр мал нийгэмчлэгээс өмнөх үеийн юмныг санаж яаж тэднийг хүчээр шахаж байгаад малын нийгэмчилсэн гэдэг. Малч зарим бичсэн аргагүй ихэн бид нар өглөө. Тийм учраас бид нар буян танигдалд орсон. Тэгээд шахацсан юм чинь аргагүй ихэнд өглгүй яах. Татвараар ноогдор шахаад албаар тэр чинь малын өгүүлэх тийм арга хэмжээнд хэрэгжүүлсэн юм чинь нөхөөсөр аргагүй болно шүү дээ. Арчтууд бүр хөгшин байна манай залуу хоёр. Тэгэхээр ийм асуулт байна. Энэ 2000 жилийн тэртээ Тита Ливия гэж их ухаантан амьдарч байсан гинэ. Би энийг бол зөвхөн юм дээрээс уншсан л да. Тэгээд тэр Тита Ливия тэр хүн юу гэж бичсэн гэхлээр ард олны хувьд
хамгийн хүнд юм бол өлсгөл нь дайн зовлон өвчин зовлонгоос илүү намуудын хоорондох тэмцэл байдаг юм. Энэ юунаас ч илүү их хохирол ард түмэнд авчирдаг юм аа гэж ярьж байна. Өнөөдөр энэ намуудын хоорондох тэмцлийн эхний шинж тэмдэг нэлээд тодорхой манай улсад харагдаад байна уу да. Өөрт чинь ингэ санагдаж байна уу? Тэр миний бодож байгаа зүйл юу вэ? Аль аль нь Орос орныхаа төлөө байвал тэр тэмцлүүнийг аюултай биш. Гэтэл тэр нь тэрнээсээ халиад өөр нэг улсын сонирхолтой. Гүйл өөр нэг үзэл сурталын өөр орноос орж ирсэн тийм үзэл сурталын сонирхолтой хамтраад тэр сонирхлын үүднээс улс орны бодлого явуулах гад үзвэл тэр нь аюултай байна. Тэгээс хоёулаа улс орны төлөө зөвхөн арга замын хувьд тэрэн дээр маргаан байвал өөрөө. Тэгэхээр зөвхөн миний бодсоор энэ шинэ гарсан хүчтэй маань нэг хэсэг бие дааж явлаа. Одоо дахиад тэдний дунд нэгдэл бий болох хэрэгтэй. Тэгээд одоо юу гэдэг авцсан хүчнүүдийн дараах нэгдэл. Арай чанарын өндөр шатны нэгдэл гарч ирэх хэрэгтэй. Яг хоо эвсэл бол үйл санааны хувьд бол байж. Тэгээд тэрийг одоогийн төвшөнд нэлээд тийм өндөр зохион байгуулалтын юм эвсэл бий болох хэрэгтэй. Яг л энэ шинээр гарсан хэдэн намуудууд маань нам хөдөлгөөнүүдэд бол овоо хэдэн толгойд залуучууд нь хэдэн хэсэг хуваачаад нийлээд илүү өндөр түвшний юм гарах хэрэгтэй байхад тусдаа бүр удаан мөлхөөд. Одоо тэр бүх хүчийг нэгтгэх хэрэгтэй. Сүүлүүд бол хараад байхад Монгол ард түмэд нар маань овоо сайн ажиллаад байгаа шиг. Яа тэр тэнд бас өмнө хоримтлогдсон юм байна л. Тэднэрт бол боловс хүчний судалгаа нь байж. Хүүгийн нөөц нь байж, материалын бааз нь байж, байр сав нь байж, машин унаа нь байж, өвн бэлтгэгдсэн бүх бүтцүүд нь байж. Бид нар яасан гэхээр жижигээр ингээд тарчихсан байсан байна. Одоо энэ нэгдэх хэрэгтэй. Тэгээд хүчээр хүлээрээ тогтоод болж игэл дараагийн сонгуул бид нар өөрхөн засгийн газрыг байгуулах асуудал аваад тавих хэрэгтэй. Тэгээд тэрнээс нас энэ засгийн газар маань шийдвэртэй алхам хийхээр алхмуудыг хийх ёстой. Хийж чадахгүй тэр засгийн газрын бүрэлдэхүүнд нь өөрчлөлт оруулах шаардлагатай. Хийж чадхаар тэр багийг бүрдүүлэх хэрэгтэй. Одоо хүмүүсийн дунд өөрөөс магадгүй сонсон ч үл магадгүй. Ардчлал анархизм хоёроо зоригоо ялгахаа байла. Юу ч үлээд нэг ийм шүлэг шиг юмнууд хүмүүсийн дунд яригдчихсэн юм аа. Тэр үнэхээр би зүгээр энэ шүлэгний жишээ авч ярьж байгаа нь өнөөдөр үнэхээр манайд ардчлал анархизм хоёрын бие биенлүүгөө халтран орсон тийм үзэгдэл гараад байна уу юу? Тэр манай нийгмийг аваад үзэхэд одоо тэр тогтох ёстой тогтцоонууд нь улс төрийн бүрэн бүрдэж чадаагүй. Тэгэмжээс тийм тохиолдлууд бол гарч таар. Өнөөдөр ардчлалыг дэмжиж ардчлалын төлөө тэмцэлж байсан ихний тэмцлүүд бол энэ талбай дээр л болж байлаа. Гэтэл өнөөдөр зүгээр миний хувийн бодол шүү дээ. Ажиглаад харж хахад ардчлалын төлөө тэмцэж байгаа хүний тоо цөөрөөд түүнийг хажуугаас нь ажиглагчдын тоо дийлэнх нь болоод байна уу да гэж бодогдох юм. Тэр бол бас л байхал зүйл. Айлч нийгэмд байдаг. Тийм тохиолдол гарна идэвхжгүй сулрахгүй. Энэ талбайд хийж байгаа тэмцлүүд миний бодлоор арай дуусаагүй. Энэ бол дараагийн сонгуул юм уу өөр альва нэг шаардлагаар бол загсаалч болно, цуглаанч болно. Зоригийн намтад бусдаас онцгой ялгах юмгүй. 1962 онд Улаанбаатар хотод төрж 1980 онд дунд сургууль, 1985 онд их сургуулийг төгсгөж Улаанбаатар хотын хөлсгөл залуучуудын эвлэлийн хороонд зааварлагч Монгол Улсын их сургуульд багшийн ажил хийж байсан. Чөлөө цагаараа ном унших, сакс хөл бөмбөг тоглох, уул хадаар явж шинийн үзэх дуртай гэж өөрөө ярьсан. Гэвч тэрээр өнөөдөр хийх дуртай юм оролцохын хооронд улс орныхоо төлөө хийх ёстой шаардлагатай гэж үзсэн зүйлийн төлөө оюун бодол цаг заваа гаргацсан. Ялалтын талбай дээр ихсэн энэхүү яриагаа би зоригийн өрөөнд ажлынхаа өрөөнд үргэлжлүүлсэн юм. Ер нь хизээ ч юм урд өмнө 2 жилийн өмнө ч юм уу оюутан багтаа ч юм уу ийм засгийн газрын ордонд ийм өрөөнд ийм алба гүйцэтгэж сууж ин гэж ер нь төсөөлж ирсэн үү? Тэр үеийн тийм төсөөл байгаагүй л дээ. Одоо тэгээд хуучин төсөөл эвддэг үе учраас тэр зарим хүн гайхчих магадгүй зөв буруу янз бүрээр ярьж болно.
Тэгэхээр миний хувийн бодол ямар байдаг вэ? Ямар ч хүн байсан тэр хүн өөрийнхөө үүрэг дэвшлэг гүйцэтгэх тийм нөхцөл байх хэрэгтэй. Ер нь ардчлалын талаар ярьж байна, эрхчлөө гэж ярьж байна. Ийм яриа, ийм байх ёстой гэсэн яриаг бол их олон хүн ярьдаг боллоо. Гэтэл өнөөдөр хүмүүсийн дунд тэр бүх ярианд итгэл алдрах тийм шинж тэмдэг илрээд байна. Энэ чухам юунд хүргэж болох юм шиг байна. Энэ итгэл алдарч байгаатай өөрөө санал нэг байдаг уу? Тийм санал нэг байлгүй. Яг л тодорхой юм хийхгүй байгаа юм чинь. Тэр амлаад хийж байгаа алхмууд нь бол дандаа ярьж байгааныхаа эсрэг. Зах зээлийг хөгжүүлээ. Одоо чөлөөт үйлдвэрлэгч бий болон өмчтний бий болох. Бараа харуулсан ханга. Гэтэл гарсан гад явж аваад үзтер тэрийг боох хөл. Татвар өнөөл аваад үзэх чинь тэр хүмүүс үйлдвэрлэл эхлээд өсөхөөс тодорхой нэг төвшин өсөж тэрнээс өсөхгүй. Өгүүлбэр буулгаад эхэлнэ. Тэр дээшээ бол татварын хэмжээ нь тэрийг дарагдуулаад тэрний үнийн сонирхол байхгүй болчихно. Ийм бодолтой хүмүүс үйл ажиллагаа бол ингэж боогдмол хагадмал шинжтэй явж байна. Ингээд итгэл алдрах байдал гарч ийн гэж байна. Өөрөө энийг хэлж байна. Өөрөө чи яриад байгаа энэ юм ер нь ямар нэгэн үр дүнд хүрэхгүй байна уу? Өмнө би энэ хийж болно байх гэж хараад яваад байсан. Тийм учраас хүмүүс гайхсан багтал энэ хайшаалга болч юу гэдэг юм. Чимээ гэвсэн чадна гэж бодсон. Энэ сонгогдсон хүмүүс. Хай зүйлүүдийг олон хүнтэй уулзаад танилцлаа. Ялангуяа одоо нэлээд толгойтой юм боддог. Манай өөрийн юмс гадаадын. Миний ярьж байгаа бол энэ бол миний өөрийн бодол биш. Би нэг гинт одоо ухаан суугаал ингээд юу гэдэг нэг том зорх ачиг ярьж байгаа юм биш. Миний өтөө тэр олон хүмүүсийн бодлыг би нэгтгэл илэрхийлж байгаа. Тэгэхээс арга зам байхгүй гэдэг. Энэ засгийн газрын зөвхт өөрөө чи ярианы гол үзэр бол чиглэл зах шиг байна. Ер нь зүгээр өнөөдөр зүгээр үйлдвэрлэж байгаа хүмүүс, зүгээр жирийн ажил хийж байгаа хүмүүсийн хувьд тэд бүхний чинь хөдөлмөр нийлж ижил энэ засаг төрийн чинь үйл ажиллагаа эдийн засгийг чинь явуулах юм хэлэх хэрэгтэй. Тэр хүмүүсийн зүгээс бидний зүгээс одоо телевизээр үзэж сууж байгаа олон хүмүүсийн зүгээс чухам юу дутагдaltaй юм шиг санагдаж байна. За тэдний зүгээс үл тэднийг дутагдал гэж хэлээд хэцүү юм л да. Бид нар бол бас ойлгохгүй зарим юм. Тэр ойлгохгүй дээр нь зарим хүмүүс тоглоод. Тэр миний бодлоор бол тэр хүмүүс одоо юу шаарддаг вэ? Өмчөөр шаарддаг хэрэгтэй. Өмчөөлөлтийг төрөе. Төргөн босох. Тэгэхээр л одоо айлгаад байгаа л тийм аа. Яана алдчихвол яана. Хүн ч мэдгүй юмээс хайдаг. За ингээд юу гэдэг. Зах зээл чиглэлээр л нэг нь ядуу болдог, нэг нь баян болдог гэсэн ойлголт. Энэ үгээр хүмүүс өөрт нь санаачлах нэг хэрэгтэй. Чи надад санаачлах өгөөд худалдаа 8 хийвэл би юм хичээндээ нойр хоолгүй давхин дээр чинь хэдэн борон болж яваад. За одоо биш юм аа гэдэг одоо өөрөө хүмүүстэй нэг хинж булааж авахааргүй өөрийнх нь байшин бариад өгчөөд хэдэн өрөөтэй. Тэгээд нэг юу гэдэг машин чим авч өгөөд. Анаадар дээр аж хөвдлөх юм энэ бий болгож өгөөд. Бид нар бол нөөц болцоо их биш. Тэр болцоог өгч хэрэгтэй. Шинэ газар гэдэг чинь газрын үнийн асуудал. Тэр газрын хөдөлгөөний шилжүүлэлт төр ногоо таригдалт. Өөр хэрэгцээ яттай хангаж. Тэр болцоо нэг хэрэгтэй шүү дээ. Төрөл уг нь олон төр засаг чинь тийм үүрэг биш нэгтэй байхгүй. Өөрийнхөө иргэд өөрт хэрэгцээг болж үл хангах. Бие биений хэрэгцээг хангаж өгөх. Тэрэнд нь саад ус юмнуудыг аваад харин тийм маягаар хангаж болохгүй хэрэгцээнүүдийг бол татварын бодлогоор хангаж байгаар. Андэр дээд түвшний нийт үндэсний эрх хамгаалсан дээр гадаад улс төрийн бодлого нь байд юм уу, цэргийн бодлого нь байд юм уу. Нөгөө тодорхой чиглэлийн шинжлэх ухааны бодлогоч байдаг. Боловсруулагч байдаг. Тэрүүрээ Тэрнээс бүгдийн төр зохицуул нэгтлэр энэ зах зээл өгчөөд тэр олон мянган нэгж бий болж аваад бүгдийг хянах арга байхгүй шүү дээ. Шаардлагач байхгүй. Өөрөө бол шинжлэх ухааны коммунизмын онолоор мэрэгжил эзэмшиж дээд сургуулийн диплом авсан хүн. Өнөөдөр яг өөрийн чинь үзэл бодолтой энэ сургууль сурч эзэмсэн мэрэгжил хоёрын хооронд их зөрүү гарч байна. Зөрүү гаралгүй яа. Тэр их юм мэддгүй байсан байна. Нэг юм бас над бодлоо зааж байсан байна. Яг тэр үеэс
хэрэгтэй болж үлдсэн бас юмнууд би тэрний үлрээ арга зүй зарчмууд яаж асуудалд хандах вэ гэдэг. Яг үндсэн тэр одоо чигжээс юм. Тэр материалын хувьд тэр нэдэд тийм хэцүү байдалд орчихсон. Арга зүй нь энэ бол нийтлэг арга зүй. Философи эртний грекээс навахад ахуулаад эртний энтэг дорн техник философиос ахуулаад үзчихсэн учраас тэндээс авах нүүд нь л байсан. Философи чиглэл. Яг шинэ тохны коммунизм гэдэг тэнд нэгдээд хэсэг нь бол ямар ч амьдралгүй болцсон зүйлүүд байна. Тэр өөрөө бол яг энэ ардчлалын тэмцэлд орохоос өмнө бол яг шинэ тохны коммунизмын онлоо оюутнуудад зааж байлаа. Тэгэхээр яг сургууль сурчээс нараа зааж ирсэн үү? Эсвэл өөрийнхөө үзэл бодлоо хичээлээ зааж ирсэн үү? Тэнд бол эхний үед би нэг номоор явах гэж оролцсон. Тэнд бол оюутнууд сонирхолгүй байныг нь тодорхой болсон. Сүүлд нь би зөвхөн голдуу юуны чиглэл рүү оруулсан л да. Улс төр судлалын чиглэл рүү. Тэрэнд нийлүү их зардаг. Тэгээ бодвол өөрийнхөө бодлыг ярихыг орддог байсан. Тэгээ номууд нь их хурдан удаа хуучсан шүү. Жил болоод нэг ном хууч тийм учраас голдуу сэтгүүл шинэ санаа гаргасан өгүүлбэрүүд тэрэн дээр л үнэлж шинэ санаануудыг нь гаргадаг байсан. Сүүлийн үед нэг тийм баримтлж байгаа үзэл тэрийг өөрийнхөө холбоо намынхаа үзэл баримталд оруулах гэж бодож байна. Бид нар л гэр бүлийг анхаарлаа. Нийгмийн жинхэнэ одоо үүрэг тийм тэр үүрийнхэн үүргийг өсдөг шүү дээ. Тэр амьдралынх нь гол баталгаанууд нь юусан байх шүү дээ. Тэнд цаашаа хүүхдүүдэд юм өвлүүлэх шин чанарууд нь байх шүү дээ. Тэнд яс суртахууны дэд өндөр түвшний шаардлагууд байх шүү дээ. Хүний амьдралын тал нь зайш өнгөрч байхаар өнгөрөхдөө хоосон биш. Агуултаа өнгөрч байхаар ийм хэсэг болохын төлөө бид нар явна. Тэгвэл манай гэр бүл ярьж байгаа одоо бас нэлээд өвдөрсөн. Нэвтрүүлгийн минь богинохон хугацаа ингээд дуусчих шиг нь магадгүй үзэгчдийн асуух гэсэн асуултыг би асуугаагүй ч гэж магадгүй. Тэгэхээр нэвтрүүлгийн хаан төгсөлд би өөрөөс чинь юу хүсэж байна вэ гэхлээр би одоо асуулт тавихгүй. Та үзэгчдэд хандаж юу хэлмээр вэ тэрийг хэлэхгүй юу? Тэгэхээр ярьдаг шүү дээ. Айвал бүхий хийвэл бүү. Зах зээлд шилжинэ гэж бодсон бол би даасан улс болно гэж бодсон бол тэгэл хийх хэрэгтэй. Бэрхшээл гарна. Шилждэг бол зарим хүмүүс бас ядарна, зовно, юм хомсдно. Олон юм тэр ийм байдлаар ингэж сонжирлоод байх юм ч утгач байхгүй, шаардлагач байхгүй. Тэгээ учраас би засгийн газар хандж илмээр байна. Нэгэнт ихэлтэй зарлаа томцсон тэрийг хийсэн шиг хийж. Ард түмэнд бол тэр хүндрэлийг ойлгоод тэгээд нэдэд санаачлагтай идэвхтэй даван тулах хэрэгтэй. Залуучууд бол харин гайгүй байх гэж бодож. Тэр бол ухаан сэргэлэн тэд нар хичээхэд бизнес оролдох бүгдийн санаачлага гаргахад бол нэг даван тулах дараа дөхөн болно байх. Яг жаахан хэцүү болох хэсэг нь бол хайцангуудын тогтвортой цалин ажил хийх хүмүүс юмуд үйлдвэрлэлийн бас салбарын нэг хэсэг жоохон ядарна. Тэгээд цаашдаа нийгмийн ашиг маань, нийгмийн баялаг маань өндөр хэмжээнд өрхөд тэдний харамжуул дээшлэх ёстой. Засгийн газрын яах ёстой. Тодорхой хугацаатаа тэр хийх алхмуудаа зарлах хэрэгтэй шүү дээ. Тэгвэл нэг ерөнхий хөтөлбөр гээд тэр хизээж хэрэгжих юм уугүй ч юм уу. Ийм хоёрын хооронд хүмүүсийг ойлгуулах тодорхой байна. Тодорхой хийх юм зоригтой хүндрэл гарууд ийм хүндрэл гарна. Бид нар ийм алхмуудыг ингээд бид нар ийм болоод зөвлөлт нь ийм амжилтанд хүрэх юм аа гэдэл харуулах хэрэгтэй. За баярлалаа. Тэгээ ер нь ямар ч хэсэг ярианы маань утгагч тэр ярианы маань төгсгөлч тэр улс төр өнөөдрийн нийгэм улс төрийн байдлаар бол шилжчихлээ дээ тийм ээ. Нийгэм улс төрийн эдийн засаг ажил нь зүгээр хүний амьдралын асуудал. Цаашдаа манай хүмүүс хангалттай тавьж чинэлэг амьдрах уу? Нөгөө бол буцаад нэг ядуу утар
бүх юмыг ингэж хатуу хуваарлдаг, тэгшдэгдэг. Тийм тогтолцоонд буцаад орох уу гэдэг. Ийм л хоёр замын өдөр зогсчод байж байна. Ингээд үзэгчдийнхээ өмнөөс өөрт чинь талархлаа илэрхийлье. Тэгээ үзэгчдийг бас нэг чилээгээгүй байх гэж бодож байна. Тэгээ бүгдэнд нь болно. Зэрэгтэй, бодолтой. Өндрөл үйл ажиллагаа явуулахыг хүсье.